бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын хөгжлийн албаны тусалцааны хүрээнд тус улсын худалдааны яамнаас Монгол эмч мэрэгчлэнүүдэд зориулсан сөрүй өвчнөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр сургалтыг Бээж хотод зохион байгуулахар болжээ. Бүгд найрамдах хятад ард улсын худалдааны яамнаас зохион байгуулдаг 2-3 долооногийн сургалтанд манай улсаас жил бүр эмч мэрэгчлэнүүд хамрагддаг байна. 2019 онд бэлгийн замаар дамжих холдор сөрүй болон зүрх судасны өвчний чиглэлээр нийт 90 эмч мэрэгчлэнийг сургалтанд хамруулахар харилцан тохиролцсны дагуу эхний ээлжинд сөрүй өвчнөөс урьдчилан сэргийлэх сургалт зохион байгуулагд юм байна. Тэгээ сүрээгийн тохиолдол бол хэдийн жил ирэх тусам буурч байгаа ч гэсэн яг тодорхой хэмжээний одоо бүр одоо сайн түвшинд бол хүртэл буураагүй байгаа. А мөн тэгээд энэ олон улсын сургалтанд одоо оролцож бусад улс орны туршлагыг одоо хуваалцаж за мөн тэрнээс суралцсан зүйлээ өөр энэ одоо Сүхбаатар дүүрэгтээ хэрэгжүүлнэ гэдэгтээ бол итгэлтэй байгаа. Онол дадлаг хосолсон эдгээр сургалтууд нь эмч мэрэгчлэнүүдэд мэрэгчлийн чиглэлээр онлын мэдлэгээ дээшлүүлэх, онцлогоо эмчилгээний эсвэл үеийн дэвшилтэд арга техникээ суралцах, харилцан мэдлэг дурчлах солилцоход их их үр дүнтэй өгөөчтэй. Эмч мэрэгчлэнүүдийн талархлыг хүлээсэн сургалт болсон юм а. Сургалтанд оролцохтой холбогдсон гарах бүх зардлыг хиттийн талаас бүрэн дааж байгааг дуулгалаа. Одоо манай Монгол Улсаас 30 хүний бүрэлдэхүүн те Бээж хотод олон улсын юм сүрээгийн чиглэлээр сургалтанд хамрагдах юм боломж олдож байна. Энэ бол маш тийм ховор тийм том сайхан боломж. Ийм их том бүрэлдэхүүнтэй сургалт бол ер нь явж байгаагүй. Сүрээ бол өөрөө бол Монгол улсын хувьд дэгүй дэлхийн нийтийн хувьд маш их тулгунтсан, маш их тархалт ихтэй юм өвчний тоонд ордог. Тэгээд энэ салбарт ажиллаж байгаа ажлагчдын нийгмийн асуудал, орон тооны хангалт боловсон хүчнийг одоо доктор сууршилтаа ажиллах тийм ээ энэ нөхцөл байдал бол бас их хэцүү тулгымцсан асуудал байдаг л та. Манай сүрээгийн салбарт бол боловсон хүчин бол маш их дутагдaltaй байдаг. Тэгэд энэ бол дутагдaltaй боловсон хүчнийг хангаж ажилуулах доктор сууршилтаа ажилуулахад бол эрүүл мэндийн яамны зүгээс бол маш их анхаарч ажиллаж байгаа. 2015 онд зохион байгуулагдсан их хүүхдийн эрүүл мэндийн чиглэлээр их 3 их эмч 2017 онд их хүүхдийн эрүүл мэнд мэдрэлийн өвчин зүрх судасны эмгэг болон сувилахуун чиглэлээр 4 удаагийн сургалтанд нийт 26 эмч мэрэгчлэн харин 2018 онд 5 удаагийн сургалтанд нийт 48 эмч мэрэгчлэн хамрагдж байжээ.